Ажлынхаа дараа биш, ажлынхаа дундуур нэгэн минутыг гаргаад нүдийг амраах, нүдийг тайвшруулах, мөн нүдний энергийг сэргээх дасгалыг хамтдаа хийцгээе. Хамгийн түрүүнд нуруугаа эгцлээд суугаарай. Толгой орой ахар сүүлдээ нэг шугаманд. За, ингээд өөрт харагдах хамгийн хол цэгийг хараад 5 тоонд барья. Долоовор хуруугаа хамарнаасаа урагшаа яг параллел ойрхон байрлуулад долоовор хуруугаа хараад 5 тоонд барья. За, хамгийн хол цэгийг дахин 5 тоонд харъя. 5 4 3 2 1. Долоовор хуруугаа харлаа. 5 4 3 2 1. Хамгийн хол цэгийг дахин харъя. 5 4 3 2 1. Долоовор хуруугаа харлаа. 5 4 3 2 1. Үүний дараа нүдээ чангахан анилаа. Амьсгал аваад амьсгал гаргахдаа зөөлнөр удаан сулруулъя. Аажмаар хэзээ нүдээ нээж болмоор нүдээ орчиндоо дасгаад нээлээ. Дахин нүдээ чанга анилаа. Аажмаар сулруулна. 5 4 3 2 1. Сүүлийн удаа чанга анилаа. Амьсгал аваад амьсгал гаргалаа. Удаанаар тайвнаар алгуурхан нээлээ. Хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.